Оройн төрөө үзэгчтэй MBC-ний ус мэдээллийн хөтөлбөрийн мэгмар аргын дугаар эхлэж байна. Мэдээллийн товчхонд анхаарлаа хандуулна. Баруун төрөө суманд галуу унтраахаа аврах ангийн барилгын нээлт боллоо. Аймгийн хэмжээнд 24539.5 га талбайд тарилалт хийгээд байна. Элтийн ерөнхий шалгалт өгөх сурагчид шалгалтын цагаас 1-2 цагийн өмнө сургууль дээрээ ирсэн байх шаардлагатай. Эдгээр болон бусад мэдээллийн дэлгэрэнгээд анхаарлаа хандуулна. Мэдээ эхлэж байна. 2016 онд Монгол Улсын засгийн газрын тогтоолоор Увс аймгийн баруун төрөн суманд аврах гал унтраах ангийн шин барилгыг барих шийдвэрийг гаргасан байдаг. 2018 онд Улсын төсвийн 2.6 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалтаар New South Construction компани барилгын ажлыг гүйцэтгэх нь өчигдөр Улсын комиссд хүлээлгэн өглөө. Увс аймгийн онцгой байдлын газрын баруун төрөн суманд галт төмөр унтраах аврах 60 дугаар ангийн барилгын ажлыг Улсын төсвийн 2.6 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалтаар New South Construction компани хийж гүйцэтгсэн бөгөөд тус барилга нь 7 автомашины тавиул, офис, 6 айлын орон сууцтай иж бүрэн зохицол юм. Тус барилгын нээлтийн үйл ажиллагаанд онцгой байдлын ерөнхий газрын дарга хошууч генерал Бадралаараа ахлуулсан ажлын хэсэг аймаг сумын удирдлагууд нутгийн иргэд оролцлоо. Өнөөдөр онцгой байдлын ерөнхий газрын даргаар ахлуулсан ажлын хэсэг Увс аймгийн баруун төрөн суманд ажиллаж байна. 2017 онд Монгол Улсын засгийн газрын тогтоолоор Увс аймгийн баруун төрөн суманд аврах гал унтраах анги анх нээгдэж байгуулагдажсэн бол өнөөдөр энэ анги маань гал унтраах ангийн шинэ барилгаа хүлээж авах ёслолын ажиллагаа болж байна. Баруун төрөн суманд гал унтраах анги зөвхөн баруун төрөн сумынхаа нутаг дэвсгэр иргэдэд үйлчлэхээсээ гадна ойролцоогоор 120 км-ийн радиуст нь иргэд олон нийтэд гамшигаас хамгаалах, авраг хамгаалах үйл ажиллагааг зохион байгуулж ажиллах ийм чиг үүрэгтэй анги байж байгаа. За мөн энэ ангид маань бас тухайн аймаг орон нутгийн залуучууд бас ингэж онцгой байдлын албанд ажиллахын боломжтой ийм анги салбар ингээд нэгдэж байгаад маа. Ер нь онцгой байдлын байгууллага бас шинэ салбар ангиудаа нэгтгэж эдгээргээ чадваршуулахаар олон арга хэмжээнүүдийг Монгол Улсын засгийн газраас хэрэгжүүлж ингэж ажиллаж байна. Одоо бид энэ ангиа чадваршуулах техник тоног төхөөрөмжийн нэмэгдүүлэх чиглэлээр олон арга хэмжээ төлөвлөлтүүдийг амжилттай хэрэгжүүлж ажиллах болно. За 2016 онд засгийн газрын тогтоолоор Увс аймгийн баруун төрөн суманд аврах гал унтраах 60 дугаар ангийг байгуулахаар шийдвэр гарч за үүний дагуу улсын төсвийн хөрөнгө оруулалтаар одоо барилга байгууламжийг барихаар ингээд одоо тус шийдэгдэж ирсэн юм аа. За энэний үр дүнд өнөөдөр одоо баруун төрөн Увс аймгийн баруун төрөн суманд гал унтраах аврах 60 дугаар ангийн барилга бүрэн баригдаж дуусаад хүлээн авч байна. За энэ барилга одоо баригдсанараа гал унтраах ангийн хүчин чадал нэмэгдэхээс гадна зэвсэг техник багаж хэрэгсэл нэмэгдэхийн бүрэн боломжтой болж байгаа. Ингэснээр одоо гал төмөр одоо бусад гамшиг одоо дуудлагаар ажиллах чадах бол эрс дэшилсэн ийм одоо боломжтой нөхцөл байдал бий болж байгаамаа. Тэгээд одоо өнөөдөр 2 жилийн хугацаанд энэ барилга баригдаад ашиглалтанд орж байна. Гал унтраах анги бүтэц бүрэлдэхүүнээр шинэ барилгад одоо шийдэж орж байна. Энийг одоо хүлээж авахд онцгой байдлын ерөнхий газрын дарга хошууч генерал Бадрал, за түүний одоо баг бүрэлдэхүүн, за аймгийн тамгын газар засаг даргын оруулагч, за сумын одоо засаг дарга тамгын газраас одоо бие бүрэлдэхүүн ирж оролцлоо. Тэгээд энэ анги маань байгуулагдсанаас хойш өдийг хүртлээр сумын одоо шийдвэрээр гаргасан байранд нэг давхар 8 өрөө байранд үйл ажиллагаа явуулж 20 сая төгрөгөөр сум орнотгоос гаражийг 3 машины автомашины гаражийг одоо барьж дэмжлэг үзүүлж ингэж ирсэн. За өнөөдөр бол одоо анги одоо энэ байшин барилгад ашиглалтанд орж байгаа нь цаа талдаа салбагчны нийгмийн асуудлыг шийдэж байгаа юм. Ач холбогдолтой юм аа. Энэхүү барилга нь ашиглалтанд орсноор хил залгаа сумдад гамшиг ослын аюулаас авраг хамгаалах үүрэг гүйцэтгэхэд илүү ойр дохин болж байгаагаар ач холбогдолтой юм. Мөн нээлтийн үйл ажиллагааны үеэр эхэлсэн ажилдаа амжилт гаргах үр бүтээлтэй ажиллаж буй албан хаагчдад цол тэмдгийг гардуулна өглөө.
Ховд аймгийн цэцэг сумаас 6 дугаар сарын 28-ны өдөр бүсийн онцлогын эмчилгээний төв яралтай тусламжаар ирсэн 27 настай иргэн гээд гоц халдварт таргуун дахал өвчний шинж тэмдэг илэрч урдчилсан шинжилгээгээр тус өвчнөр өвчлсөн болох нь тодорхойлогдсон байна. Одоогоор шинжилгээний сорцыг зоонодын өвчин судлалын үндэсний төвд илгээсэн бөгөөд өнөөдөр албан ёсны баталгаат хариу гарах юм. Үүнтэй холбогдуулан аймгийн онцгой комисс өчигдөр хуралдаж мэргэжлийн байгууллагуудын онцгой нөхцөл байдлын үед шуурхай авч хэрэгжүүлэх арга хэмжээний талаар холбогдох шийдвэрүүдийг гаргалаа. Тухайлбал аймгийн онцгой комиссийн дэргэдэх шуурхай штабыг өндөржүүлсэн бэлэн байдалд ажиллаж мэргэжлийн байгууллагуудын үйл ажиллагааг удирдлага зохион байгуулалтаар хангаж ажиллахыг даатгалаа. Бүсийн онцлогын эмчилгээний төвд хэсэгчлэн хөл хорой тогтоож тухайн өвчтний 1, 2 дугаар зэргийн хавьтгчийг тодорхойлж тусгаарлалтанд авахыг мэргэжлийн байгууллагуудад үүрэг болгосон юм. Мөст алтай мөн хайрхан сумдад таргуун дахал өвчнөөс урдсан сэргийлэх сэрэмжлүүлэг зөвлөмж мэдээлэл түгээх цэцэг суманд шаардлагатай шуурхай арга хэмжээ авч ажиллах зэрэг шийдвэрийг гаргалаа. Мөн энэ үеэр иргэд таргууны гаралтай түүхий эд бүтээгдэхүүнийг хэрэглэхгүй байх, хот суурин газарт нэвтрүүлэхгүй байхыг холбогдох байгууллагаас анхаарууллаа. Дэлхийн нийтэд тархаад буй COVID-19 халдвар цартахлын энэ хүнд үед хүн амын дунд халдварыг тархаалгүй онцгой нөхцөлд үүрэг гүйцэтгэх нь ажиллаж байгаа эрүүл мэндийн салбарын 400 эмч эмнэлгийн ажилтнанд өнөөдөр түрээслээд өмчлөх хэлбэрийн орон сууцны батламжийг гардууллаа. Батламжийг эрүүл мэндийн сайд Саран гэрэл нийслэлийн засаг дарга бөгөөд Улаанбаатар хотын захирагч Амар сайхан нийслэлийн орон сууцны корпорац компани захирал Сүхбаатар хэрэглэдэг холбогдох албаны хүмүүс гардуулж өгсөн юм. Эрүүл мэндийн сайд Саран гэрэл өнөөдөр манай эрүүл мэндийн салбарынхны хувьд алтан гэж хийж болохоор агшин тохиож байна. Өнгөрсөн 2 жилийн хугацаанд та бид эрүүл мэндийн салбар тодорхой дэвшлийг гаргаж ажиллаа. Засгийн газарч эрүүл мэндийн салбарт онцгойлон анхаарч төсвүүд 40% нэмэгдэж хөрөнгө оруулалт 420 тэрбум төгрөгөөр нэмэгдлээ. Бид хүн амын дунд шинэ коронавирусын тархалтыг дэгдээлгүй онцгой нөхцөлд үүрэг гүйцэтгэх нь ажиллаж байна. Засгийн газар улсын онцгой комисс эрүүл мэндийн салбарыг онцгойлон харж үзнэ. Энэ мэргэжлийн үн цэнийг эрхэмлэн дээдлэж байгаад маш их баяртай байна. Ингээд эрүүл мэндийн салбарын эмч эмнэлгийн мэргэжлүүдэд ажлын өндөр амжилт хүсэх хэмээн сэтгэлдээ илэрхийллээ. Үндэсний их баяр наадмыг зохион байгуулах хорооны ээлжид хурал боллоо. Тулгар төрийн 2229 их Монгол улсын 814 Ардын өсгөлийн 99 жилийн ойн үндэсний их баяр наадмын бэлтгэл ажлын талаар мэдээлэл сонсож тулгамдж буй зарим асуудлыг хэлэлцэн шийдвэрлэв. Аймаг сумын баяр наадмыг 7 дугаар сарын 11, 12-ны өдрүүдэд үндэсний их баяр наадамтай нэгэн зэрэг хийхээр товлсон. Нийслэлд зохион байгуулдаг үндэсний их баяр наадмыг хүн амын төвлөрөл үүсгэхгүйгээр 13 дугаар 100 цогцлбор газарт хийж тэл хэлбэрээр үзэгчдэд үзүүлэхээр болсон бол орон нутгийн наадмыг ард иргэдтэй нээлттэй зохион байгуулахыг үндэсний их баяр наадмыг зохион байгуулах хорооноос аймаг сумын засаг дарга нарт зөвшөөрлөө. Энэ дагуу тухайн орон нутгийн удирдлагууд нутгийн баяр наадмаа зохион байгуулахдаа улс орон даяар цахим мөрдөж байгаа COVID-19 халдварт цар тахлаас урдсан сэргийлэх халдвар хамгааллын дэглэмийг сайтар мөрдөж ажиллахыг үүрэг болгосон юм. COVID-19 халдварт цар тахлын эрсдлээс урдсан сэргийлж үндэсний бүх сур шагаан харвааг 13 дугаар 100 цогцлбор газарт зохион байгуулж иргэд олон нийтэд онлайн хэлбэрээр шууд дамжуулан үзүүлэхэд бэлэн болж дэд үтсийн ажлыг хийж дуусгасан. Телевизүүдийн холбооны өргөн нэвтрүүлгийн 16 телевиз, Монголын үндэсний олон нийтийн радио телевиз, тус цогцлбор газарт болох бүхий барилдаан сур шагаан арваг болон хүү 7 хоногт болох 6 насны мөрний уралдааныг техникийн дэвшил, өндөр хурдны интернетийн сүлжээний тусламжтайгаар тасралтгүй шууд дамжуулан үзүүлж наадамчин олонд хүргэн бусад хэвлэл мэдээллийн байгууллагууд мөн шууд дамжуулалтын шугамаас хүлээн авч дахин дамжуулахад нээлттэй байх юм. Энэ жилийн үндэсний их баяр наадмыг бүхэлдэн Монгол наадам контент болгон боловсруулж олон улсад аялал жуулчлалын брэнд бүтээгдэхүүнээр түгээ сурталчлах видео бүтээл болгож авч үлдэх юм. Иймд монголчуудын төр төсний уламжлал өөхдөх 93 наадам ард иргэдийн хувцас хэрэглэлийн соёл, ахуй нөхцөл, гэр бараа зэргийг их Монгол улсын үеийнхээр үзүүлэхээр дэглэн найруулж байгаа гэж засгийн газрын хэвлэл мэдээлэлтэй харилцах хэлтсээс мэдээллээ. Улсын онцгой комиссийн 2020 оны 6 дугаар сарын 23-ны өдрийн 24-р удаагийн хуралдаанаар бүгд найрамдах хятад ард улсаас 2020 оны 6 дугаар сарын 23-ны өдрөөс 7 дугаар сарын 7-ны өдрийг дуустал хугацаанд загас далайн гаралтай хүнсний бүтээгдэхүүнийг улсын хилээр нэвтрүүлэхийг төр хугацаагаар хязгаарласан. Мөн Монгол улсад импортоор орж ирж буй амьтны гаралтай хүнсний бүтээгдэхүүний сав баглаа бодлоос сорьц авч баталгаатай лабораторийн шинжилгээнд хамрагдсан эсхийг шалгаж аюулгүй байдлыг хангаж ажиллахыг мэргэжлийн элтийн байгууллагад үүрэг болголоо. Иймд амьтны гаралтай
Монголын хүнсний бүтээгдэхүүн хүнсний ногоо жимсэх нь импортлж байгаа аж ахуй нэгж иргэд дээрх шийдвэрийг хангаж ажиллахыг зөвлөж байна. Дэлхийн улс орнуудад коронавирусын халдвар тархаж хүнээ амь ирсдэх тохиолдол ихсэж байгаа талаар Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас мэдээлсээр байгаа билээ. Монгол улсад орж коронавирусын халдвар хилээр нэвтрэхээс сэргийлэх хариу арга хэмжээг шүүрх авах талаар Улсын онцгой комиссоос удаа дараа журам заавар гаргаж хэрэгжүүлж ажиллаж үүрэг чиглэлийг нь төрийн болон төрийн бус байгууллага иргэдэд өгч байгаа билээ. Улсын онцгой комисс өнөөдөр 11 цагаас хуралдах боллоо. Уг хуралдаанаар өндөржүүлсэн бэлэн байдлын зэргийг сулруулах эсэх асуудлыг шийдвэрлэх юм. Өмнөх хурлаас өндөржүүлсэн бэлэн байдлын зэргийг 6 дугаар сарын 30-ны хүртэл тогтоосон. Мөн энэхүү хуралдаанаар халдвар төвчин судлалын үндэсний төвд хийсэн шинэ коронавирусын тархалтын талаарх эрсдлийн үнэлгээний талаарх мэдээллийг сонсох юм. Уг үнэлгээнд гарсан дүгнэлтээс шалтгаалж хөлөөрөө үргэлжлэх эсэх шийдвэр эцэслэгдэн гэж ойлгож болно. Монгол улсын хэмжээнд шинэ коронавирусын халдвар 202 тохиолдол бүртгэгдсэн. Бүгд зөөвөрлөгдөж орж ирсэн. Нийт 75 хүн эдгэрсэн бол үйлдсэн нь эмчлүүлж байна. Дараагийн мэдээ хөлс хөтэж байгаа хөнгөн үйлдвэрийн яамнаас энэ онд Увс аймагт 16247 га талбайд тариалалт хийх зорилт гаргаснаас манай аймгийн хэмжээнд нийт 24539.5 га талбайд тариалалт хийгээд байна. Энэ нь 2020 онд тариалах талбай хураана хургацын төлөвлөгөөг давуулан биелүүлсэн үзүүлэлт юм а. Тариалангийн талбайд хөдөө аж ахуйн ургамал тариалсан талбайг оруулах бөгөөд тухайн жилд үр суулгасан газрын нийт хэмжээгээр тодорхойлдог. Нийт хураасан ургацыг тариалсан бүх талбайгаас хуруу авсан үр тариа, төмс хүнсний ногоо, жимсгэн, малын тэжээл, тосны ургамал зэрэг тармил ургамлын хэмжээгээр тодорхойлдог. Гагийн ургац гэж нэг га талбайгаас авах газар тариалангийн бүтээгдэхүүний хэмжээ юм а. За аймгийн хэмжээнд нийт тариалт 24539.5 гаад, үүнээс Улаанбаатар 23246 гаад, 1200 га, Овьёос 1013.5 га, Гурвалжин Будаа 80 га, Тосны ургамал 255 гаад, Тэжээлийн ургамал 2588.5 га, Төмөс 250.3 гаад, Хүнсний ногоо 283 гаад, жимсгэн 728.9 гаад тус тариалтыг хийгээд байна. Энэ жилийн хувьд бол 2020 онд үр тарианы хувьд бол үрийн Оросын холбоосоос Алтасгийн 75 Товлоосгийн 305 будааг 14 иргэн аж ахуй нэгжүүдэд хөнгөлөлтөө нөхцлөөр олгосон. Мөн онцгой айлын ерөнхий газраас 233.45 будааг 24 иргэн аж ахуй нэгжид хөнгөлөлтөө нөхцлөөр зээлээр олгосон. За шатхууны шавд 65 иргэн аж ахуй нэгжид 86860 литр шатхууныг хөнгөлөлтөө нөхцлөөр тариаланчид зээлээр ингээд олгосон байна. За энэ жилийн хувьд бол жимсгэн тариаланчид маань цэцэрганы хотын шавжин маань элбэг гарч байгаа. Нэгсэн журмаар тариаланчид маань жимсгний тариаланчид имидемикс, карата, дээц, гервцид, пункцуудыг нэгсэн журмаар цацах шаардлагатай байна. Монголын тариаланд 3-4 жил тутмын 1-2 жилдэн ган хуурай ажил тохиолдож, ургац алдах нь ихсэж байгаа үнэгийн нөхцөлд тариалангийн технологид заавал мөрдөх технологийн үйлдэлийг цаг хугацаанд зөв мөрдөж ажиллавал ургац авах боломж бүрэн байгаа юм а. Дараагийн мэдээ эсдийн ерхий шалгалт улс орон даяар 7 дугаар сарын 2-оос 5-ны хооронд зохион байгуулагдана. Боловсролын үнэлгээний төвөөс шалгалт зохион байгуулах ажлын хэсэг Увс аймагт ирсэн бөгөөд шалгалтыг Улсын онцгой комиссоос гаргасан COVID-19 халдвар хамгаалтын дэглэмийг чад баримтлан зохион байгуулахаар төлөвлөд байна. Увс аймгийн хэмжээнд 790 сурагч эсдийн ерхий шалгалт өгөх бөгөөд нэг ангид 12-аас дээш хүүхэд байхаар зохицуулалтыг хийгээд байна. Энэ жил эсдийн ерхий шалгалтыг эх 7 дугаар сарын 2-оос 5-ны өдрүүдэд явуулж их дээд сургуулийн эсдийг мөн сарын 8-9-нд зохион байгуулахаар төлөвлөж байгаа. Энэ жилийн эсдийн ерхий шалгалтыг COVID-19 өвчлөлөөс сэргийлэх эслийг үүсгэхгүйгээр зохион байгуулах нь энэ тэргүүний зорилго юм. Өмнө нь шалгуулагчид бичиг баримтаа шалгуулад шууд ордог байсан бол харин энэ жилийн хувьд COVID-19 өвчлөлөөс шалтгаалаад шалгуулагчийн эрүүл мэндэд үнэлгээ хийх зэрэгээр цаг зарцуулах зохицуулалтаа учир шалгалт өгөх сургууль дээр 1-2 цагийн өмнө ирэх шаардлагатай юм. Эсдийн ерхий шалгалтын зохион байгуулалт эсэгчдийн анхаарах зүйлсийн талаар Увс аймагт ажиллаж байгаа боловсролын үнэлгээний төвийн Монгол хэлний үнэлгээ хариуцсан мэргэжилт нь инх жаргалаас тодрууллаа. За
Энэ жилийн эрсдэлтийн ерөнхий шалгалт бол Увс аймагт одоо 7 сарын 2-оос 5-ны хооронд зохион байгуулагдах гэж байна. Энэ одоо 790 хүүхдийн шалгалтанд хамрагдана 2 шалгалтын байранд. Тэгээд энэ 2 шалгалтын байранд авдаг нь ямар учиртай вэ гэвэл COVID-19 тай холбогдуулаад хүүхдийг нэг ангид одоо 12 хүүхэд байхаар зохион байгуулагдсан учраас 2 шалгалтын байранд одоо шалгалтыг ингэж авах гэж байна. Энэ жилийн хувь зохион байгуулалт бол хуучин яг журмын дагуу шалгалт явдгаараа явна. Энэ дээрс хүүхдүүд эхлээд халуун халуунаа үзүүлэх, гараа ариутгах гэсэн ийм COVID-19 тай холбоотой ийм өмнөх ажлууд байгаа учраас цагаас нэлээд 1-2 цагийн өмнө ирэх тэгээд гадаа одоо халуунаа үзүүлэх, гараа ариутгах гэсэн энэ бүх зүйлүүдийг хийгээ шалгалтын байр руу нэвтрээд ер нь бол 30 минутын өмнө шалгалтын байранд орж суусан байх хэрэгтэй. Шалгуулагчид одоо хувийн бэлтгэл хийхдээ юм 4 материалтай ирэх ёстой. Энэ 4 материал нь болохоор 1-р бүртгэлийн хувьдас, 2-р суудлын хуваар, 3-р иргэний үнэмлэх их хуваараа, бүрэн дунд боловсролын гэрчлэгээ мөн их хуваараа гэсэн ийм 4 бичиг баримттай ирнэ. Хэт бөөгнөрл үүсгэхгүй тулд эцэг эхүүд одоо гадаа хүүхдээ хүлээж суух гэдэг юм уу шалгалтаас шалгалтын хооронд хүүхдийнхээ одоо идэж уух зүйлийг зохицуулах тийм зүйл гарах бах. Энийг өөрсдөө хувь хувийн зохион байгуулалтаараа зохион байгуулна. Тэгээд сургуулийн гадаа орчинд ямар нэгэн худалдаа үйлчилгээний юм бол явагдахгүй. Тэгэхээр энийг өөрсдөө хувь хувьдаа одоо анхаарна гэсэн үг. Цагийн хуваар бол ерөөсөө 7 сарын 2-оос 5-ны хооронд эхний шалгалт дандаа 10 цагаас байгаа. Тэгээ энэ бол Улаанбаатарын цагаар 10 цагт шалгалт эхэлнэ. Монгол Улсын түүх гэсэн хичээлээр шалгалт эхэлнэ. 2019-с 2020 оны хичээлийн жилд танхимын сургалтыг 1-2 дугаар улирлын хичээл 85 хоног зохион байгуулагдаж үлдсэн 80 хоног буюу 3-4 дугаар улирал зайны сургалтаар явагдсан. Аймгийн боловсрол соёл урлагийн газраас төгсөх ангийн сурагчдад нэлээдгүй анхаарал хандуулж ажилласан бөгөөд Улсын онцгой комиссаас өгсөн зөвшөөрлийн дагуу зөвхөн эсвэгчдэд зориулсан танхимын давталгыг зохион байгуулж хөдөө орон нутагт шаардлагатай боловсон өгчнийг ажилуулсныг аймгийн боловсрол соёл урлагийн газрын дарга Дашним онцлон хэллээ. За Увс аймагт СТ ерөнхий шалгалтын ажил одоо зохион байгуулалт бэлтгэл ажлын үндсэнд хангагдаад явж байна. За Монгол орон даяар үндэсний хэмжээнд СТ ерөнхий шалгалт 7 дугаар сарын 2-оос 5-ны хооронд нэгэн зэрэг зохион байгуулагдаж байгаа. Увс аймгийн тухайд энэ жил 790 төгсөгч СТ ерөнхий шалгалт өгнө. Манай Увс аймгийн тухайд энэ жил төгсөж байгаа 12 дугааргийн хүүхдүүдэд бол нэлээд анхаарсан. Өөрөөр хэлбэл 1 сар гаруй хугацаанд хүүхдүүдэд бид нэр аймгийн төвийн сургуулиудыг баахимжуулаад сургууль дээр нь үдийн хоолойгоод давталгыг зохион байгуулсан байгаа. Хөдөө орон нутагт болохоор зэрэг Увс аймагт ажиллаж байгаа, аймгийн төвд ажиллаж байгаа мэрэгжлийн шилдэг багш нараа томилт олгоод хөдөөгийн сумуудын одоо бас багш дутагтай газрууд дээр нь сар гаруй хугацаанд ажиллуулад сая төгрөгийн цалин өгөөд одоо бэлдүүлсэн байгаа. Өөрөөр хэлбэл энэ жилийн тухайд бол манай хүүхдүүд COVID-19 гээд жишээлдээ суугаагүй ч гэсэн СТ ерөнхий шалгалтанд 12 дугаар ангийнхан бэлтгэх ийм сайхан боломж бүрдсэн, багш нар чөлөөтэй байсан, хугацаа их байсан. Тэгээд нэлээд олон арга хэмжээ авсан хүүхдүүд ба нэлээд сайн бэлтгэгдсэн байх гэж энэ манай боловсролын салбарын багш нар удирдлагууд бид ойлгож байгаа. Тэгээд ердөө нь бол шалгалтын дараа гарна гэж үзэж байна. За ерэн боловсролын газрын үүрэг бол СТ ерөнхий шалгалтанд анги тамхиг бид бэлэн болгож өгөх ёстой, хүүхдүүдэд бэлэн болгож өгөх ёстой. Орон нутгаас хүүхдүүдийг аймгийн төв рүү одоо тээвэрлэж авч ирэх тэр аюулгүй байдлыг тухайн сургууль байгууллагуудад бид хариуцах ёстой. Өчигдөр 6 сарын 29-ний байдлаар бид аймгийн төвийн 6 сургуулийнхаа захирал СТ ерөнхий шалгалтыг хариуцсан менежерүүдэд дуудаад бэлтгэл ажлыг хэрхэн хийх вэ? Хүүхдүүдэд яаж хугацаанд нь хожимдуулахгүйгээр шалгалтанд оруулах вэ? Ямар бэлтгэл ажлыг хангаж ирэх ёстой вэ гэд мөхөл заавар чиглэлдээ өгөөд эсэгчийн сонин 1 2 3 гэж сонин гарсан байдаг хүүхдүүд зориулсан. Тэр сонинуудаа өгөөд тэгээд Монголын ихтэй сургуулиудын консорциумаас энэ жил СТ шалгалтыг авсны дараа хуваар сонголтыг цахимаар хийхтэй холбоотой тусам их арга зүйн зөвлөмжүүдийг олшруулж хэвлээд сургуульд нь одоо хүргээд ийм ажлыг зохион байгуулж байна. За яг шалгалтыг зохион байгуулах ажлыг боловсролын үнэлгээний төв, боловсрол соёлын спортын яамны дэргэдэх багшийн мэрэгжил дэвшлэх институт хамтран зохион байгуулах чиг үүрэгтэй. Тэрнийхээ дагуу манай аймагт одоо 5 хүн нэрээд өчигдөр ирж байрлаад одоо бэлтгэл ажлыг одоо шалгаж үзэж байна. Зохион байгуулалт арга хэмжээнүүдээ хийж хурал зөвлөгөөнөө хийж байна. Ийм байдлаар одоо бид бэлтгэл ажлаа хангаад явж байгаа. Эцэгчүүд хүүхдээ бичлэн дагаж ирэх шаардлагагүй, харин хүүхдийнхээ шалгалтын байранд ирэхдээ авч ирүүл зохиох бичиг баримтын бүрдлийг хангахад эцгийнхээ багш нар дэмжин туслах хэлбэрээр оролцох шаардлагатай юм. СТ ерөнхий шалгалтанд гар утас, ухаалаг цаг, томьёоны хураангууд зэргийг авч орохыг хориглосон журмын зохицуулалт байдаг. Тэгэхээр журмыг сайтар уншиж танилцсан үндсэн дээр бичиг баримтынхаа бүрдлийг хангаж ирэх хэрэгтэйг санууллаа.